Yo, what's up, Volume Plus бид яг одоо Plus News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн маань шинэхэн дугаар та нарт үргэлжлэн хүрсээр байна. За, New Songs. Ука эгчийн шинэ клипүүд бид нарыг бас бөмбөгдөхөөр болсон байна. Залуучууд гэлтгүй бүх үеийнхнийг байлдан дагуулж чаддаг дуучин Ука шинэхэн уран бүтээлүүдээ бидний хүртээл болохоор болсон байна. Тэгээд ганцхан уран бүтээлч биш, бүр 3-ын 3 уран бүтээл бас гарахаар болжээ. Тэгээд чи тэр биш буюу Girls гээд олон ангит киноны дуу, тэгээд нүдээ хий болон гараа дээр дуугаас цэцээтэй хамтран дуулсан байна. Тэгээд энэ дуу нь болохоор 4-р сарын 2-ны өдөр бидний хүртээл болох бол нүдээ хий дуу нь өнөөдөр 20 цаг тэг тэг минутаас манай сувгаар цацагдахаар болсон байна. Харин одоо бид нар хамтдаа дуучин Укагийн Mr. M-тэй хамтран дуулсан нүдээ хий дууны teaser трейлерыг нь хүлээн авч үзэцгээе. За, тэгээд дөнгөж сая бүгдээрээ хамтдаа teaser трейлерыг нь үзлээ. Тэгээд үнэндээ бас аймар hype болсон байна. Тэгээд бас клип нь ямар хуу болсон бэ гэдгийг бол тэсэн ядан хүлээж байна. Тэгээд саяны дуу болохоор Hi Honey нэртэй киноны soundtrack болон гарч байгаа. Тэгээд тус кинон дээр бас манай дууны найруулагч Саруул буян ажилласныг бол хэлэхэд таатай байна. За, Volume Plus бид нар та нарт Plus News-ийг хүргэлээ. Өдөр болгоны 17 болон 21 цаг 10 минутанд Plus News Entertainment мэдээллийн хөтөлбөртэйгээ хамт байж entertainment мэдээллүүдтэй цаг алдалгүй хамт байгаарай.